байна. Эрхэм үндэт ард иргэдээ. Эрхэм үндэт Монгол улсын ерөнхийлөгчөө. Эрхэм үндэт Монгол улсын ерөнхий сайдаа. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Хүндэт зочдоо. Та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгаж мэдчилье. Улсын их хурлын хаврын ээлж чуулган онцгой цаг үе нөхцөл байдалд эхэлж байна. Нэгдүгээрт 2024 оны сонгуулиар улс төрийн 5 намын эвсэл нийгмийн сонирхлын олон бүлгийн төлөөллөөс бүрдсэн 126 гишүүнтэй улсын их хурлын бүрэн эрхийн хугацаа энэ хаврын чуулганаар талдаа орлоо. Үлдсэн цаг хугацаанд өндөр хариуцлагатай, үр бүтээлтэй, идэвх санаачлагтай ажиллахыг та биднээс цаг хугацаа шаардж байна. Хоёрдугаарт дэг журам нь сулран ганхаж, төмөр хөшиг ахин татагдж, хүчний туйл нь өөрчлөгдөж байгаа дэлхийн цаг дүрийн ээдрээ геополитикийн зөрчил мөргөлдөөн, дайн байлдаан, тээвэр логистикийн хямрал, эрчим хүч, энергийн хомсдлын шин сорилтуудтай дэлхийн Монгол улс тулгарч байна. Далаад гарцгүй, цөөн дүүхийн эдээс хамаарсан экспорт, түлш шатхууны хараат байдалтай орны хувьд уулын цаана уул, уулсын цаана уулс байгааг харж, үндэсний эв нэгдэл, язгуур эрх ашигаа эрхэмлэн дээдэлж, сүрэн төсвөрлөх чадвараа баттгаж, тусгаар тогтнолоо эдийн засгийн тусгаар тогтнолоор дархлахыг хувиран өөрчлөгдөж байгаа дэлхийн нөхцөл байдал та биднээс шаардж байна. Дэлхийн цаг дүрийн хурцтмал нөхцөл байдал сорилтуудын өмнө нам бүлгээрээ талцсан хуваагдах бус гагцхүү улс орны эрх ашиг шудраг ёсон дээр суйрлан эвлэлдэн нэгдэхийг цаг үе та биднээс шаардж байна. Гуравдугаарт ардчсан парламентын дархлаа парламентын танхимаас эхлэн батчин бэхжиж байх учиртай. Улсын их хурлын танхимаас хулгайч биш хууль төрж байх ёстой гэдэг үгээ дахин давтан хэлхийг хүсэж байна. Үндсэн хуульд өргөсөн тангарагтай үнэнч байж, бие засаад гэрээ засаад төрөө зас хэмээх өв сургаалыг санаж, үлгэр дуурайлал үзүүлэхийг ардчилсан төрийн жинхэнэ эзэд их булган болсон ард түмэн та биднээс шаардж байна. Иргэнээсээ илүү тусгай дарахын эрх эдэлдэггүй, ил тод нээлттэй, бүтээлж, хариуцлагатай, авилгаас ангид ардчилсан парламентын нэр хүндийг өндөр дөргөж, ард түмнийхээ итгэлийг эвдэхгүй, сэтгэлийг нь сэвтээхгүй, ямагт ёс зүйн өндөрлөг дээр ажиллаж, парламентын дархлаагаа хадгалан хамгаалах нь цаг үеийн шаардлага, цадиг түүхийн сургамж юм а. Дөрөвдүгээрт нийгмийн хэрэгцээ шаардлага, нийт олонний хүсэн хүлээлт дагуулсан хурж овоорсон асуудал бэрхшээлийг тууштай оновчтой тулд шийдэхийг та биднээс амьдрал өөрөө шаардж байна. Эрх чөлөө бол ардчилсан нийгмийн эрүүл агаар үлээ. Эрх чөлөө бол иргэн ба төрийн итгэлцлийн гагнаас юм а. Үндсэн хууль заасан хүний заяагдмал зам ёсны үндсэн эрхийг дархлан хамгаалж, эдийн засгийн эрх чөлөөгөө эдлэхэд нь чөдөр тушаа болсон төрийн хүнд суртал, хууль журмын хийдэл давхардал, гогтгийг тайлж, хий бүтээ хөдөлмөрлөе гэсэн хэн бүрийн ачааг хөнгөлж, саадыг чөлөөлөхийг хүслээ хязуулсан Монгол хүн бүхэн та биднээс нэхэн шаардж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Улсын их хурлын чуулганы завсарлагаанаар миний бие улсын их хурлын гишүүдийн хамт зүүн, төв, ханга, хойд бүсэд ажиллаж 8200 гаруй иргэнтэй нүүр тулан нээлттэй уулзаж илэн далангуу харилцсан ярилцлаа. Ажил амьдралд нь тулгамдсан асуудал бэрхшээлийн талаарх санал бодлыг нь сонсож, хууль тогтоомж хэрхэн хөрсөн дээрээ хэрэгжиж байгаатай танилцж, хаврын чуулганаар хилцэх хууль шийдвэрийн талаар мэдээлэл өгч санал бодлыг нь нээлттэй сонслоо. Малчид, малчны тухай, ахмадууд, ахмад насны болон тэтгэврийн тухай, эмч багш нар соёлын салбарын цалин хөлсний нэмэгдэл, эцэг эхчүүд олон нийт хүүхэд хамгааллын тухай хуулийн биелэлтийг нэхэж, шуурхай нэг мөр хэрэгжүүлэхийг шаардж байна. Очсон аймаг, сум, уулзсан хөмбөр шахам, улс орон даяар гал алдсан, эрчим хүчний доголдлыг хөндөж, 10 аймагт хөнгөлтөө зээлээр дулааны станц барих ажил царцаж гацсанд харамсан бухимдаж, аймгийн төвүүд агаарын бохирдол ихтэй өвлжлөө. Аймаг орон нутагт ард иргэд бүгдээрээ эдийн засгийн эрх чөлөөгөө эдлэх, бусдаас үл хамааран бие даан бүтээж босгох, ажиллаж хөдөлмөрлөх, төвлөрсөн эрх мэдэл, төсвийн хэд хамаарал, хүн сурталчны хүлээснээс чөлөөлөгдөх хүсэл дүүрэн байна. Энэ бол хийж бүтээх санаа шийдэл, эдийн засгийн бие даасан байдал, эрх чөлөөгөө эдлэх эрүүл хүчтэй хүсэл шаардлага юм а. Аймаг сумандаа ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрөө ахиу үлдээвэл хамгийн их хэрэгцээ шаардлагатай, бүх хүнд илүү өгөөжтэй, хүртээмжтэй, хурж овоорсон хүсэн хүлээлт дагуулсан асуудлаа өөрсдөө шийдэх боломж бүрднэ гэдгийг тэд хэлж байна. Засгийн газар
байгалийн баялгаа ашиглуулж байгаа аймаг сумдад ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийг илүү хуваарлах, эрх зүйн орчныг боловсронгуй болох хуулийн төслийг улсын их хурлд өргөн мэдүүлэх нь цаг хугацааны шалгуур болон хувирчээ. Хөдөөгийнхэн хөдөөдөө хүний дайтай амьдрах орчин нөхцөл нь байвал хот руу олуулаа нүүхгүй. Зам дэд үцэц инженер шугам сүлжээ барих, малын арьс шир, түүхийн эдэд илүү үнцэн, өртөг ашиг нэмэх үйлдвэрүүдийн үүдийг нээх, залуу ажиллах боловсон хүч, малчтын залгамж халааг бэлтгэхэд төр төсвөөс онцгойлон анхаарах шаардлагатайг онцголж байна. Төрийн албан хаагчдын цомогтгол эзнээ хүнээ олохгүй байна. Эмч багш нар цалингийн нэмэгдлийн бодит биелэлд, соёл урлагийн ажилтнууд цагуурын албан хаагчид эзнээ хүнээ олоогүй цомогтголын улмаас хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэх боломжгүй болсноо ярьж байна. Тиймээс Монгол Улсын засгийн газар төрийн албан хаагчдын 9% цомогтголоо эргэн харж, ажлын онцлог ачааллыг зөв хуваарлан, чиг үүргийн шинжилгээг дахин хийж, эгэлжирийн төрийн албан хаагчдыг цомогтгох бус дарга нарын тоогоо цөөлөх бодлого боловсруулан ажиллах шаардлагатай байна. Монголд дарга нарын тоо нь олдож, ажил гүйцэтгэх албан хаагчид нь чиг үүрэгтээ заасан ажлаа бус нэмэлт ажлуудад дарагдан бууд төрийн албан хаагчид сэтгэл гонсгор бууга хэлж байна. Дарга нар ард түмнээ дээрээс нь бус, дэрэгдээс нь харж, түмэн олонд үйлчлэх үүргээ хариуцлагатай ухамсарлан ажилламаар байна. Бүдэрч унсан нэгнийг татаж босгохоос бусад тохиолдолд ард иргэдийг хизээч битгий дээрээс нь харж бай хэмээх ухаан тардын мэрэгүү үгийг төрийн эрх барих дээд байгууллагын даргын хувьд бүх шатны дарга нарт сануулж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Олон улсын байдал улам ээдрээтэй болж, зэвсэг зөрүүлсэн халуун цэгүүд улам оширж байгаа энэ үед Монгол улс эдийн засгийн аюулгүй байдлаа хангах, урьдчилан сэргийлэх арга хэмжээ авч, дотоод эв нэгдэл, бодлогын нэгдмэл байдал, уялдаа холбоогоо улам сайжруулж, тулаад ирэх ямар ч саад бэрхшээлийг туулж гарах үндэстний сүрэн төсвөрлөх чадвараа өсгөн бэхжүүлэх шаардлагатай байна. Ойрох дорндод игдсэн дайн байлдаа, ормуусын хоолой хаагдсны улмаас дэлхийд даяар газрын тос байгалийн хий нийлүүл татарч, энерги их үүсвэрийн хомсдол үүслээ. 10 хоногт байгалийн хийн үн бараг 2 дахин, газрын тосны үн 40% өслөө. Дэлхийн Монгол улсад дэлхийгээс ангид эдийн засаг, дэлхийгээс хамаарахгүй үн ханш гэж байхгүй. Ийм хурцтмал байдал сунжирч, үргэлжлэх болон өсөн нэмэгдэх аваас түл шатхууны үн өсөх магадлал өндөр байна. Түл шатхууны үн бүх юмны үн болж, хоол хүнс бараа үйлчлэгээ бүгд шингэдэг. Олон улсын тээвэр логистикийн тогтолцоо алдагдах, хямрах эрсдлүүд манай улсын импорт экспортын өртөг зардал өсгөх, эдийн засагт ирэх дарамтыг нэмж болзошгүй байна. Бүс нутгийн тогтворгүй байдал үргэлжилсэн хэвээр байвал хөрөнгө оруулалт саарж, эдийн засгийн орчин сүүдрээ тусгаж, экспортын гол бүтээгдэхүүн нүүрс зэсийн эрэлт үн буурахад хүргэж мэдхээр байна. Улсын их хурл, засгийн газар, банк санхүүгийн байгууллагууд энэ бүх эрсдлийг нарийн тооцоолж, үр дагаврыг нь бууруулахын төлөө өөрсдөөсөө хамаарах бүхнийг хийж, оновчтой бөгөөд шуурхай шийдвэр гаргаж, арга хэмжээ авах нэн шаардлагатай байна. Тухайлбал, стратегийн бүтээгдэхүүн болох түл шатхууны 3-6 сарын хэрэгцээг үүдсэн нөөцлөх, нэг улсын хамаарлыг бололцооныхоо хэрээр багасгах, газрын тос боловсруулах үйлдвэрийн бүтээн байгуулалтанд хурд нэмэхэд онцгойлон анхаарч ажиллахаас өөр арга байхгүй. Сэргээгт гэрчим хүчний дундаршгүй их нөөцөө ашиглан, нарны илж, салхины хүчийг хүртэл журамлан хясаж, өөрсдийнхөө гэрэл гэгээг хааж тушсан гацаанаас өөрсдийгөө чөлөөлөх нь эрсдлийг дунд хугацаанд бууруулахын төлөө хийх ажил, шийдэх асуудал болоод байна. Зээлээс зээл, өрөөс өрийн хоорондох гинжин хэлхийг тасалж, гадаадын банк Монголд үүдээ нээхэд хөндөгдсөн хууль журмын түгжээг тайлж, хямд их үүсвэр, чөлөө төрөлтөөний үр дүнгээр өндөр хүүгийн дарамтаас өөрсдийгөө чөлөөлөх хууль эрх зүйн шинжил хамгийн ихээр хүлээгдэж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Олон улсын ээдрээтэй нөхцөл байдалд бид улсынхаа эдийн засаг, нийгмийн өнөөгийн байдал, тулгамдж буй асуудлуудаа эргэн харж дүгнэлт өгөх шаардлагатай байна. Гомбожовын зандаж шатрын тэргүүлсэн засгийн газраас хэрэгжүүлсэн төсвийн зарлагын хэмнэлт, экспортыг дэмжсэн бодлогын үр дүнд эдийн засаг эргэн сэргэж байна. Эдийн засгийн өсөлт 2025 онд урьдчилан гүйцэтгэлээр 6.8% гарлаа. Хөдөө аж ахуй, барилга, уул уурхайн салбарын сэргэлт эдийн засгийн өсөлтийг дэмжиж, худалдааны салбарын өсөлт удаашрсан өсөлтийг сааруулсан ч уул уурхайн салбарт газрын тосноос бусад бүтээгдэхүүний олборлолт өсснөөр салбарын өсөлт сэргэж 10.6% хүрсэн байна. Харин сүүлийн 2 жил дараалан зуудын хүндрэлийн улмаас агссан байсан хөдөө аж ахуйн салбар 2025 онд сэргэж 33.2% өслөө. Орон сууц, эмнэлэг, сургууль, багаангаа хөшгийн хөндийн чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалт барилгын салбарын өсөлтийг дэмжиж 15%-аар эдийн засаг өслөө. Экспорт
2026 оны 1-р сард 1.7 тэрбум долларт хүрч өмнөх оны мөн үеэс 71.8%-аар өслөө. Энэхүү өсөлтөнд уул уурхайн салбар тэр дундаа нүүрс зэсийн баяжмлын экспорт гол нь нөлөөлсөн байна. Инфляц 2-р сарын эцсийн байдлаар 6.5% төрж өмнөх оны мөн үеэс 3.1%-аар өмнөх сараас 1%-аар буурсан байна. Цаашид бид эдийн засгийн өсөлтийг өрхийн хаалгаар оруулж, өрхийн бодит орлогыг нэмэгдүүлж, хүндээ хүртээмжтэй болгох шаардлагатай байгааг онцлон сануулъя. Төсвийн орлогч, зарлагч, экспорт, нүүрсний экспортод даган тэлж байна. Төсвийн тэнцвэржүүлсэн орлого тогтвортой нэмэгдэж, 2025 оны байдлаар 30.1 их 80 төгрөгт хүрсэн бол нэгдсэн төсвийн нийт зарлага 2022 онд 16%-аар, 2023 онд 24%-аар, 2024 онд 36%-аар нэмэгдсэн. Харин 2025 онд анх удаа 31.3 их 80 төгрөг болж буурсан нь засгийн газрыг хэрэгжүүлж байгаа зөв бодлого юм а. Сүүлийн жилүүдийн төсвийн хэд хэлэлтийг даган төсвийн урсгал зардлын хэмжээ өнөөдөр 24 их 80 төрж, улмаар шинэ баян цээж өвчтөө гэдэг шиг төсвийн бүх төрлийн урсгал зардал хамгийн багадаа 2 дахин нэмэгдсэн байна. Хүчин төгөлдөр үйлчилж байгаа 208 хуулийн 1024 заалтаар Монгол улсын төсвийн урсгал зардлыг хуульчилсан байдаг. Энэ бүгдэд дүн шинжилгээ хийж, урсгал зардлыг хуулиар тогтоосон байдлыг өөрчилж байж, төсвийн дорвитой өөрчлөлт хийж чадахыг хууль тогтоогчид бид анхаарах хэрэгтэй. Улсын их хурлаас хилцэн баталсан төсвийн хүрээний мэдэгдэлд төсвийн нийт зардлын эдийн засгийн харьцааг 2026 онд 32.2%, 2027 онд 30%, 2028 онд 28.6% байхаар үе шаттай бууруулахаар хуулийн төсөл тусгасан нь дэвшил байлаа. Төсвийн зардлын өсөлтийг энхүү хязгаарлаж байгаа нь төсвийн зарцуулалтын үр ашгийг нэмэгдүүлэх, эрэлтийн гаралтай инфляцийг хязгаарлах замаар мөнгөний бодлоготой уялдуулж, дунд хугацаанд инфляцийн зорилттой түвшинд тогтворжуулахад хувь нэмрээ оруулах болно. Үүний үр дүнд дунд хугацаанд зээлийн хүү буурах, засгийн газрын зээлжих зэрэглэл тогтвортой нэмэгдэх, төсвийн бодлогоо орон зай бэхжих зэрэг ач холбогдлууд бий болно. Эрхэм гишүүдээ, энэ бүх эдийн засаг нийгмийн нөхцөл байдал, гадаад дотоодын хүчин зүйлсийг харгалзан эдийн засгаас сэргээх, иргэдийнхээ ахуй амжиргааг өөд татах эрүүл орчныг бүтээхийн тулд улсын их хурлын хаврын чуулганаар дараах асуудал шийдэлд онцгой анхаарал хандуулахыг та бүхнээс хүсье. 1. Улсын их хурлын даргын хувьд эдийн засаг дахь төрийн хэд оролцооны буруу зуршлыг хомж, хувийн хвшлээ дэмжих, иргэнэ эдийн засгийн эрх чөлөөгөө эдлэгтэн чөдөр тушаа болсон хүн сурталаас чөлөөллийн санаачлагыг дэвшүүлсэн. Зөвшөөрлийн тухай хууль, түүнийг дагалдсан 90 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулж, зөвшөөрөл нэртэй хориглолтын тогтолцоог хамтдаа нурааж, иргэнийхээ хийж үтээх хүслийг хассан хүн сурталаас чөлөөлөё. Зөвшөөрөл гэдэг зүсээ нэрээ өөрчилж, бүртгэл, лавлгаа, тохирол, гэрчилгээ, дүгнэлтүүд болсон хүн сурталын тогтолцоог халъя. Чуулганы завсарлагаанаар улсын их хурлын гишүүн, Дачцэрэнгийн их түвшингээр ахлуулсан ажлын хэсэг бүтээлчээр ажиллаж, иргэд бизнес эрхлэгчид, төрийн бус байгууллага, иргэний нийгмийн олон талын оролцоотой цуврал хилцүүлгүүдийг зохион байгуулж, зөвшөөрлийн тухай хууль болон түүнийг дагалдах 90 гаруй хуулийн өөрчлөлтийг анхны хилцүүлэгт бэлтгэсэн байна. Хориглоогүй бол зөвшөөрдөг байхаас татгалзах, олон төрлийн үйл ажиллагааг зөвшөөрөл хөөцөлтөд хүлээхгүйгээр мэдэгдээд шууд эхэлдэг болох, зөвшөөрлийн тоо төрлийг эрс цөөлөх, шинээр олгох сунгахад тавигдах шаардлага нөхцөл, бичиг баримт, шат дамжлагыг багасгахыг хөдөлмөрч ажилсаг хүмүүс санал нэгтээ дэмжиж байна. Бизнес эрхлэхэд учруулдаг захиргааны дарамтыг бууруулах, тогтвортой байдлыг нь хамгаалах, зөвшөөрлийн хүчинтэй хугацааг уртасгах, зарим төрлийн энгийн зөвшөөрөл мэдэгдлийг төрөөс салгаж мэргэжлийн холбоодод шилжүүлэх энэ хууль төрийн хүнд сурталыг бууруулах хандлагын дорвитой өөрчлөлтийн эхлэл болно гэдэгт итгэл төгс байна. 2. Зөвшөөрлийн тогтолцоог буруу биш зөв болгоход эдийн засгийн эрх чөлөөний хууль, төлбөрийн чадваргүйдлийн хууль, арилжааны тухай хууль, эрчим хүчний тухай хууль, нийтийн өмчийн тухай хууль, төрийн болон орон нутгийн өмчит компани бүтээмж, ил тод байдал, засаглалыг сайжруулах тухай хууль, татварын багц хуулийг цогцоор нь шинжилж, хөрөнгө оруулалтанд тулгарч байгаа хууль тогтоомжийн давхардал хийдлийг арилгах шаардлагатайг баялаг бүтээгчид, бизнес эрхлэгчид өөрийнхөө хөлс хүчээр ахуй амьдралаа өөд татах хүсэлтэд хэн бүхэн хүсэж байгааг анхаарал авч үзэх ёстой. 3. Хувийн хвшлийн эрх зүйн байдлыг дордуулдаггүй, төр гиндүүлж шийдвэр гаргаж, гинэт эргэж буцаж, орон зай, зах зээл, бизнес төлөвлөгөө зорилтыг нураадаггүй, хөрөнгө оруулагчдыг урьж авчирч хаад хөөж явуулдаггүй байхыг хуульчлан хөгжил дэвшлийн түлш болсон хөрөнгө оруулалтыг дуудаж дэмжих нэн шаардлагатай байна. Чөлөөтэй бизнес эрхлэх эрх зүйн орчин боловсронгуй болгож, хувийн өмч хөрөнгө оруулалтыг хуульчлан хамгаалж, хуулиас давсан дүрм журам гаргахыг хориглож, төрийн бүх шатны шийдвэр эдийн засгийн утга агуулга дээр үндэслэх нь хөрөнгө оруулалтыг өрн дуудах үндэс суурь юм а. Иймд хувийн өмч
хөрөнгө бизнест халдан түрэмгийлдэг байдлыг тасан зогсоож, хөрөнгө оруулагчид хувийн хөвшил, иргэдтэй ээлтэй хөрөнгө оруулалтын тухай хуулийн өөрчлөлтийг яаралтай батлах шаардлагатай байна. Эдийн засгийн эрх чөлөөний тухай хууль болон хөрөнгө оруулалтын орчин саад учруулж байгаа хуулийн төслүүдийг боловсруулахаар Лувсан цэрэнгийн энх хамгаалан, Чулуун бэлгийн Лодо самбуу нарын гишүүдээр ахлуулсан ажлын хэсэг ажиллаа. Ажлын хэсэг одонгийн цогт гэрэл дарагтаа Аржсан намын бүлгээс боловсруулсан эдийн засгийн эрх чөлөөний хууль, засгийн газраас өргөн мэдүүлсэн эдийн засгийн эрх чөлөөний хуулиудыг нэгтгэн улс төрийн намуудын зөвшөлтслийн дор хамтран боловсруулж хилцэн батлах шаардлагатай гэж үзэж байна. 4. Улсын их хурлын хаврын чуулганаар ард иргэд аж ахуй нэгжүүдийн нуруунд дээр ачаа дарамт болсон татварын ачааллыг бууруулах засгийн газраас өргөн мэдүүлсэн татварын багц хуулийг авч хилцэнэ. Засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төсөлд нэмэгдсэн өртгийн албан татвар, хувь хүний орлогын албан татвар 2 их 80, аж ахуй нэгжүүдийн татварын ачаал 700 тэрбум, нийтдээ 2.7 их 80-аар ачааллыг нь хөнгөлөх, жилийн 400 сая хүртэлх орлоготой жижиг бизнес эрхлэгч татвараа хялбараар тайлгнадаг болж татварыг 1% тооцон төлөх зэрэг эерэг өөрчлөлтүүдийг тусгасан байна. Иймд улсын их хурл засгийн газрын ажлын хэсгүүд хамтран ажиллаж иргэд аж ахуй нэгжүүдийн шаардлагад нийцсэн татварын багц хуулийн өөрчлөлтийг цаг алдалгүй батлан гаргая. Татварын багц хуулийн төсөлд санал дүгнэлт боловсруулах Лавгсүрэнгийн Соронзон болд Батбаярын Жаргалан нарын гишүүдээр ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байна. 5. Өнөөдөр жирийн иргэдийн амьдрал зээлээс зээл, өрөөс өрийн хооронд өнгөрч байна. 10 жилийн өмнө жигэнсэн зээлийн дундаж хүү 17-оос 20% байсан бол өнөөдөр ч хэвээрээ байна. Их үүсвэрийн өртгөн өндөр, хугацаа нь бага, эдийн засгийн эрсдэл их, эрх зүйн орчин тогтворгүй улмаас өндөр зээлийн хүү өрийн гинжин хэлхэнд улс орноор оржээ. Европ, Азийн банкуудыг Монголд урьж дуудсан нэгэнт эхэлсэн яриа хэлцлүүд бол хямд өртөгтэй зээлийн их үүсвэр чөлөө төрслөөний үр дүнд өндөр хүүгийн дарамтаас чөлөөлөгдөх эхлэл болно гэж үзэж байна. Зөвхөн зээлийн хүү төдий бус хөрөнгө оруулалтын орчин, санхүүгийн зах зээлийн өрсөлдөө, бизнесийн санхүүжилтийн боломж, иргэдэд очих хүртээмж, цаашлаад эдийн засгийн эрх чөлөөтэй холбоотой өргөн хүрээний бодлогын асуудал юм а. Зээлийн хүү буулгах нь зөвхөн гадаадын банк оруулж ирээд шийдчих зүйл бишээ. Ойрын жилүүдэд эдийн засагт эзлэх төсвийн нөлөөг бууруулж, хэрэглэгчээс үйлдвэрлэгч, халамжаас хөдөлмөрт, импортлогчоос экспортлогч улс болж байж зээлийн хүү бага түвшиндээ хүрнэ. Харин богино хугацаанд иргэд үйлдвэрлэгчдтэй илүү боломж нээхийн тулд банкны тухай хуульд өөрчлөлт оруулах нь гадаадын банк орж ирж санхүүгийн ноу-хау, шинэ стандарт, эрсдлийн удирдлагын соёл технологийн шинжил, үр ашигтай банкны салбарын шинэ хөгжлийг эхлүүлэх болно. Санжаагийн наран цогт ерөнхийлөгчдөө төв банкны бүрэлдэхүүн санаачлагтай ажиллаж, төв банкны бүрэлдэхүүнийг өөрчилж, даргын тоог цөөлж, 700 хүрээд байсан оронтойг 500 болгож оновчилж, банкны хуримтлагдсан алдагдлыг бууруулах, гадаадын банк оруулж ирэх зээлийн хүүг бууруулах цогц судалгаа хийж, нөхцөл байдалтай бодиттой үнэлт дүгнэлт хийж ажилласанд талархалтай байна. Иргэдийг үнийн өсөлтөөс хамгаалах тухай улсын их хурлаас батлан гаргасан тогтоолын хэрэгжилтийг хангуулахаар улсын их хурлын гишүүн Ганзөргийн Тэмүүлэн, Банзрагчийн Төвшин, Нанздын Наранбаатар нарын ажлын хэсэг чуулганы завсарлагаанаар ажилласны үр дүнд банкны тухай хууль болон төв банкны хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулан улсын их хурлд өргөн мэдүүлэхэд бэлэн болоод байна. 6. Улсын их хурл хаврын чуулганы хугацаанд хүүхдийн эрхийг хамгаалах, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавихад онцгойлон анхаарна. Улсын их хурл гэр бүл хүүхдтэй холбоотой хэргийг тусгай орчинд мэрэгсэн шүүгч шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай гэж үзэж гэр бүл хүүхдийн хэргийн дагнсан шүүх байгуулах шийдвэрийг гаргасан билээ. 2026 оны 1-р сард шүүгчтэн томилогдсон дагнсан шүүх үйл ажиллагаанд хэрэглэх Хүрлбаатарын Баасан жаргал, оюун сайхны Алтан гэрэл нарын гишүүдээр ахлуулсан ажлын хэсгийн анхны хилцүүлэгт бэлтгэсэн гэр бүлийн хэргийг шүүхэд хян шийдвэрлэх тухай хуулийг хууль тогтоогчдын хувьд ч өөрсдөө үр хүүхэдтэй ээж аавуудын хувьд ч энэ тэргүүнд шуурхаа хилцэн батлах шаардлагатай байна. Хүүхдийн дээд эрх, ашиг сонирхлыг хангахын тулд нөхцөл байдлыг тал бүрээс бүрэн бодиттой тогтоох зорилгоор шүүгч нотлох баримтыг хэрэгжүүлдэг хуультай болно. Үүний хамт гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон нийгмийг цочроосон олон гэмт хэрэгүүдээс урьдчилан сэргийлэх эрх зүйн орчныг бүрдүүлж, гэрч хохирогчийг хамгаалах тогтолцоог иргэн сэргээж, гэрч хохирогчийг хамгаалах тухай хуулиудыг цаг алдалгүй хэлэлцэн баталж, хүүхдийн эрх, хууль орчны ашиг сонирхлыг нь хамгаалцгаая. 7. Тэтгэврийн тогтолцооны нөхцөл байдал тулгамдсан асуудал бэрхшээлийг санхүүгийн салбарыг хөгжүүлэхдээ хамтдаа авч үзэх шаардлага зүй ёсоор тавигдаж байна. Өнөөдөр дан ганц улсын нийгмийн даатгалын сан шийдэл гарц шин шатанд хүргэж чадахгүй нь тодорхой боллоо. Ахуй амьдралыг тэтгэж чадахгүй, хүү амын насжилт, өсөж буй хурдыг үүсэхгүй, гал унтраах маягаар аргацаасаар нөхцөл байдлаа бид бүрэн дүүрэн дүгнэх хэрэгтэй. Иймд хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төслийг дахин боловсруулж хэлэлцэн батлуулах шаардлагатай байна. Улсын нийгмийн даатгалын сан даатгадаг биш өөрөө даатгуулдаг. Тэтгэврийн тогтолцоо өөрөө тэтгэврт гарч тэтгүүлдэг болсон нөхцөл байдлыг өөрчлөх хуулийг нэн яралтай хэлэлцэн батлая.
иргэн ирээдүгээ дан ганц улсын биш хувийн нэмэлт тэтгэврийн сан даатгах, орлогын олон их үүсвэртэй болох эрх зүйн орчныг бүрдүүлэх зорилгоор Улсын их хурлын гишүүн Мэнд Баярын мандахай гончиг доржийн уян гişиг нараар ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байна. Нийгмийн бодлого өөрөө зорилттой бүлгүүдэд хүрч байх нь чухал юм а. Иймээс отгоны саран чуулган, Жаданбаагийн баясгалан гишүүдээр ахлуулсан хүн дээлтэй хүртээмжтэй орчин, тэгш оролцооны асуудлаар санал дүгнэлт гаргах ажлын хэсэгч үүний тод илэрхийлэл байх болно. 8. 2027 оныг эрүүл мэндийг дэмжих жил болгон зарласантай холбогдуулж, эрүүл мэндийн салбарын багц үйлүүдийг шинжлэх батлах шаардлага үүслээ. Эрүүл мэндийн тухай хуульд салбарын нэгдсэн бодлого засаглалын бүтэц чиг үүргийн давхардлыг арилгах тогтолцоо бүрдүүлэх, эрүүл мэндийн даатгалын тухай хуульд эрүүл мэндийн санхүүжилтийн доктортой байдлыг хангах, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн засаглал үйл ажиллагааг сайжруулах, даатгалын сангийн бие даасан хяналт хариуцлагын тогтолцоотой ил тод болгох, эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуульд иргэдэд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж аюулгүй зохицуултыг сайжруулах, нийгмийн эрүүл амьдрах соёл хандлагыг түгээхийг тэргүүлэх чиглэл болгох, анхан шатны тусламжийг боловсронгуй болгоход бид анхаарах шаардлагатай байна. Иймээс эрүүл мэндийн салбарын эрх зүйн орчныг боловсронгуй болгохоор Даваа Самбуугийн Гамма, Тогтмолын Мөнх сайхан, Булааны Бэйсэн нарын гишүүдээр ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байна. 9. Transparency International байгууллагаас гаргадаг авилгын төсөөлийн индексийн үзүүл сайжрах биш муудаж, урагшлах биш ухарж байгаа нь бидэнд ирж буй ноцтой анхааруулга юм а. 2025 онд Монгол улс 31 оноо авч 10 байраар хойшилж 182 орнод 124 дугаар байрт орлоо. Бид олон улсын байгууллагын дэлхийд танилцуулдаг тайлантайгаа мартах учиргүй. Өөрсдийнхөө толиндох тусгалтайгаа заргалдан маргалдаад юу ч өөрчлөхгүй, зөвхөн засаж залруулж өөрчлөх болно. Үүнд олон шалтгаан бийж онцлон авч үзвэл байгалийн нөөц баялагын үр өгөөжийг төвлөрүүлэх, хуваарлах, зарцуулах, шийдвэр гаргахдаа үйл явц өөрөө ил тод бус хариуцлага хангалтгүй байна. Төсвийн зарцуул төрийн өмчт компаниудын засаглал сул нуугдмал хаалттай байна. Шүгэл хүлээгчийг хамгаалах хууль эрх зүйн орчин тодорхойгүй байна. Авилгын эсрэг ард түмний шууд хараа хяналт хязгаарлагдмал байна. Авилга албан тушаалын хэрэгтнүүл ялц завших, халдшгүй ирэхээр далайлган мөрдөн байцаалтаас зугтах зайлсхийх байна. Энэ удаагийн улсын их хурлын онцгой зорилт даалгавар бол олон улсын авилгын төсөөлийн индексээр аргачлах биш урагшилж ахиц амжилт гаргах явдал юм а. Өнөөдөр эхэлж байгаа хаврын чуулганыг авилгын эсрэг эрх зүйн эрүүл орчин хөрс бүрдүүлж, хогийн ургамлыг уг үндсээр нь арилгах, хаврын тариалт болгохын төлөө ухаан бодлоо уралдуулан мэтгэлцгийг уриалж байна. Авилга албан тушаалын гэмтрийн хохирогчд нь Монгол улсын иргэд юм а. Авилгын хохирол бол иргэн бүрийн эдлээгүй боломж аваагүй цалин биелээгүй мөрөөдөл алдарсан итгэлцэл юм а. Энэ хаврын чуулганаар хууль бусаар олсон хөрөнгө орлогыг илрүүлэх, хураа авах, нөхөн төлөвлөх, илүү ил тод, илүү хариуцлагатай үр дүнтэй хуульчилгад бид анхаарах болно. Улс төр төрийн өндөр албан тушаалтны нотолж чадаагүй хууль бусаар олсон орлогыг хураа авч иргэн бүрд илүү өгөөжтэй эрүүл мэнд боловсрол зориулж эмнэлэг сургууль барихад зарцуулдаг болох хуулийг энэ хаврын чуулганаар хуульчин шийдвэрлэх хүсэл зоригтой байна. Энэ хуулийг боловсруулах ажлыг нийтийн албан тушаалтны хөрөнгө хураах хуулийг санаачлагч улсын их хурлын гишүүн оюун сайхны алтан гэрэлд хариуцсан ахлуулан ажиллуулж байна. Үндсэн хуулийн цэцгийн 10 дугаар дүгнэлтийг улсын их хурл хүлээн авсантай холбогдуулж, улсын их хурлын гишүүн Хишиг Дэмбэрлийн Тэмүүжин гишүүнээр ахлуулсан ажлын хэсгээс боловсруулсан эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай засгийн газраас өргөн мэдүүлсэн улсын их хурлын гишүүнд орд зөрөнгийн үүрийн туяагаар ахлуулсан нийтийн өмчин болон төрийн өмчт компани хуулийг батлан гаргах болно. Улсын их хурлын гишүүн Болдын уян нарын боловсруулсан олборлох салбарын ил тод байдлын хуулийг хилцэн батлах нь авилгын төсөөлийн индексийг бууруулахад чухал алхам болно хэмээн үзэж байна. Улсын их хурлын даргын чөлөөлийн санаачлага, эрчим хүчний болон газрын сүнсний бүтээгдэхүүний хараат байдлыг бууруулах тухай их хурлын тогтоолын дагуу улсын их хурлын гишүүн Мөнх чулууны инх цэцэг, саруул сайхны цэнгүү нарын ажлын хэсэг идэвх санаачлагтай ажиллаж 20 кВт-аас доош үйлдвэрлэсэн сэргээгт эрчим хүчийг түгээх сүлжээнд холбоход хүлээдэг 6-аас 12 сарыг ажлын 11 хоног, 9-өөс 15 хоногийн шат дамжлагыг 3 болгон цөөлж, техникийн нөхцөл шаардахгүй болгон нарны илч хэрлийг хүртэл халахсан хүнд сурталыг чөлөөлж чадлаа. Аймгийн төвүүдэд нарны хавт нь хураагуур станц барихад хөндлөсөн зөвшөөрөл газар орлогыг хөнгөвчилж, хөрөнгө санхүү босгох бэлтгэл орчин бүрдээд байна. Мөн байгаль орчин ногоо хөгжлийн асуудлыг цогцоор нь харж, хууль тогтоомжийн давхардл хийдлийг арилгахаар улсын их хурлын гишүүн Салдангийн одон туяа Батүлзийн Батэрдэн нарын ажлын хэсгийн үр дүнд ногоо хөгжлийг чөлөөлсөн эрх зүйн зохицуултыг чөлөөлөх хуулийн шинжилгээг хийх ажлын хэсэг ажиллаж байна. Байгаль орчны салбарыг усгүйгээр төсөөлхийн аргагүй, усны нөөцийг хамгаалах зохистой ашиглах, эрх зүйн орчин боловсронгуй болгохоор Лувсан Бямбагийн мөнх баясгалан гишүүнээр ахлуулсан ажлын хэсэгч хариуцлагатай ажиллаж байгааг та бүхэндээ онцлон тэмдэглэе.
хөдөө орон нутагт 8200 гаруй иргэнтэй уулзахад олон удаа дахин давтагдж байгаа асуудлуудад онцгойлон анхаарч боловсролын салбарын эрх зүйн орчныг боловсронгуй болох Улсын их хурлын гишүүн Жанживын Галбаатар ахмад насны тухай хуулийн ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн Сүхбаатарын Эрдэнэбалт, малчны тухай хуулиудын биелэлтийг шалгах ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн Очирбатын Амгаланбаатар, Цагаан хүүгийн Идэрбат надаар ахлуулан шалган судалж санал дүгнэлт гаргах хууль тогтоомжийг илүү үр дүнтэй хэрэгжүүлэх хувилбарыг тодорхойлох шаардлагатай шийдвэрийн төслийг боловсруулахаар ажиллаж байгааг та бүхэндээ онцгойж хэлье. Төрийн албан агч сар тутам, улирал тутам, хагас жил тутам бүтэн жилээр бодлогын баримт бичгийн төрөл тус бүрээр гихчлэн хамгийн багадаа 14-өөс 18 төрлийн тайлан бичиж байна. Төрийн албан агчдын нийт үйл ажиллагааны 70% нь урьдээс төлөвлөөгүй гинтийн шинжтэй тухай бүр удирдлагын заавараар хийдэг тайлан мэдээлэл бэлтгэх ажлууд багтаж байна. Ийм учраас төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж төрийн албан агчийн гүйцэтгэхийн бүтээмж үндсэн ажилдаа зарцуулах цагийг нэмэгдүүлэхийн тулд дэлхийн улс орнууд баримталж байгаа once only зарчим буюу ижил агуулга бүхий тайлыг нэг удаа авч дараа нь бусад байгууллагууд хэрэглэх хуулийн төслийг өргөн мэдүүлэхэд бэлэн боллоо. Энэ хуулиар төрийн байгууллага албан тушаалтан цахим системд байгаа тайлан мэдээллийг төрийн албан агчаас давхардуулан шаардах цаасан хэлбэрээр гаргуулan авахыг бүр мөсөө хориглоно. Цаашид улсын их хурл баримт бичгийг олшруулан тараадаг биш цахим хэлбэрээр танилцаж цаасны зардлыг бууруулна. Иймд Улсын их хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын орооны дарга Цэндийн Сандаг Очир нарын гишүүдийн боловсруулсан Улсын их хурлын тухай хууль, дэгийн тухай хууль, засгийн газар дахь хяналтын тухай хуулиар эдгээр асуудлыг нэг мөр шийдэх болно. Эрхэм гишүүдээ Улсын их хурлын чуулган бүрийн эрхийн хугацаанд 119 удаа хуралдаад байгаа энэ үед ердөө 19% нь оролцсон гишүүнч байна. Хурал чуулгандаа сууж сонгогчдоо төлөөлөх үндсэн ажлынхаа 81%-ийг тасалсан хууль тогтоогч байгаа цагт парламентын нэр хүнд итгэл дархлаа сулрана. Нээлттэй парламентыг бүрдүүлж иргэдийн хяналтыг бэхжүүлэх чиглэлээр Улсын их хурлын үйл ажиллагааг илүү ил тод нээлттэй цаас биш цахим баримжаа сураг биш баримт нотлохонд үндэслэн хөгжүүлэх зорилгоор чуулганы завсарлагын хугацаанд Улсын их хурлын тамгын газар парламент эмээн платформыг нэвтрүүллээ. Улсын их хурлын гишүүдийн эрт санал хураалт хурлын тов өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд ажлын хэсгийн оролцоо идэвх зэргийг бодит цагийн горимоор нээлттэй мэдээлж эдийн засгийн нийгмийн дөрвөн үндсэн салбарын 12 дэд бүлгийн 160 гаруй үзүүлэлт бүхий их хөгжил статистикийн дашбордыг Улсын их хурлын гишүүд та бүхэнд тарааж хэрэглүүлж эхэллээ. Энэхүү дашборд Улсын их хурлын гишүүдийн эрт зорилтоо идэвхийг нээлттэйгээр харах боломжийг бүрдүүлэх бөгөөд иргэд сонгогчдод гисэн тэр сонгосон гишүүнийхээ ажлын тайлан эрс болон идэвх оролцоог цаг тухайд нь хардаг шин соёл бүрдэх болно. Энэхүү дашбордыг амлиулах зорилгоор хиймэл оюун ухааныг нэвтрүүлж парламентын үйл ажиллагаанд ашиглах их хөгжил судалгаа мэдээлэл боловсруулахад ашиглаж эхлээд байгааг эрхэм гишүүд та бүхэндээ хэлье. Хууль тогтоох дээд байгууллагын үйл ажиллагаанд хиймэл оюуныг нэвтрүүлж Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөж байгаа 378 хууль шинжилгээ хийж 1000 гаруй заалт нь хүний эрхийг зөрчсөн, хязгаарласан, шууд зөрчиж байна гэсэн дүн гарсан. Эрхчлөөд Монгол улсын иргэний үндсэн хууль заасан үндсэн эрхийг тушсан 1000 ч өдөр 1000 гогтгий байна. Улсын их хурл өргөн барьсан хууль тогтоолын төсөл бүрийн хүний эрхийг зөрчсөн, хязгаарласан эсхийг хэн бүхэн парламентд зочилж хиймэл оюуны тусламжтайгаар дүн шинжилгээ хийдэг болсон нь эрх зүйн чөлөөлөлтөнд технологийн дэвшил ашиглаж эхэлсний үр дүн юм а. Цаашид хүний эрхийг зорчсон хууль тогтоомжуудын давхардал хийдлийг арилгахаар Сүхбаатарын Эрдэнэбалт, Хүрлбаатарын Баасан Жаргал нарын гишүүдийн ажлын хэсэг ажиллаж байна. Мөн Улсын их хурлын тамгын газар Чинбатын Анар гишүүний ахалдаг инновац цахим бодлогын хөгжлийн дэд хорооны санаачилгаар парламентын нээлттэй өгөгдлийн сан байгуулах ажлыг чуулганы завсарлагын хугацаанд хэрэгжүүлж эхэллээ. Хуулийн төсөл нэмэлт өөрчлөлтийн текстийг онлайнаар нээлттэй байршуулж гишүүн бүрийн санал хураалтын дүнг ил тод харуулах хуулийн төслийн явцыг эрхэм гишүүд та бүхэн өөрсдийн iPad дээрээ нээлттэй харах бололцоог бүрдүүлсэн юм а. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хаврын чуулганаар хилцгээр төлөвлөж байна. Ардчсан орны, ардчсан парламентын дархлааг сулруулах биш бэхжүүлэх, цаашид парламентыг илүү хариуцлагажуулах талаас нь шүүн тунгааж, иргэдийн санал бодлыг тусган олноороо хэлэлцэх учиртай. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Улсын их хурлын бүрэн эрхийн хугацаа талдаа орсон. Дэлхийн дахны хурцтмал байдал, төрийн хүнд сурталаас иргэн хувийн хвшлийг чөлөөлөх шаардлага, авилгын эсрэг бодлого үйл ажиллагаанд бодиттой өөрчлөлт гаргах, эдийн засгийн өсөлтийг өрхийн хаалгаар оруулах зорилгодоо тууштай байж, үндэсний эрх ашигаа эрхэмлэн, мэргэжлийн мэтгэлцээ өрнүүлж, олон ургалж үзлийг уралдуулан, өндөр хариуцлагатай ажиллахыг та бүхнээс хүсье. Монгол Улсын их хурлын 2026 оны хаврын ээлж чуулган нээснийг мэдэгдэе.